Найрсаг Баруурт театр өдөрлөг. Баруур цөмийн иргэдийг соён гэгэрүүлэх, урлагаар дамжуулан иргэдийн хандлага, эерэг өөрчлөлтийг бий болгох, мэргэжлийн байгууллагын үйл ажиллагааг сурчлан таниулах зорилгоор Найрсаг Баруурт театр өдөрлөгийг зохион байгуулах гэж байна. 6 дугаар сарын 12-ны 17 цагт 2 3 дугаар байг Хөлөмбөгийн талбай. 6 дугаар сарын 13-ны 17 цагт 5 9 дугаар байг Цэргийн ангийн баруун талбай. 6 дугаар сарын 14-ний 17 цагт 4 6 дугаар байг Дөрвөж толгой. 6 дугаар сарын 16-ны 17 цагт 1 7 8 дугаар байг Жигжиж овын цэцэрлэг түрээлэнд. Зохион байгуулах арга хэмжээ Баруур цөмийн засаг даргын үйл ажиллагааны мэдээлэл, Жаагашар театрын уран бүтээлийн урлагийн тоглолт, Азийн цуглаан зэрэг арга хэмжээнүүд болно. Зохион байгуулагч Баруур цөмийн засаг даргын таман газар, Жаахан шарах хөгжим жүжигийн театр, Найрсаг Баруурт театр өдөрлөг.